хүүхдийн оюуны хүчлийг дэмжигч Катар банк. Амталч идмэр амттай чихэр, ахин дахин идмэр чихэр, айгу гой Астра! Нолдай мүхлэг. Сайн байцгаан хүүхдүүдээ, үнэлдай мүхлэг хэлхийн билу болоо, баяр үргий. Сайн хамарсан уналдай. Сайн хамарсан, та сайн хамарсан уу. Сайн хамарсан уу. Өчигдөр уналдай хай нэвтрүүлдэд орчоол тэгээд очоол нам унтлаа шүү дээ. Нам унтсан уу. Тийм ээ шүү дээ. Яг үдчээл тэгээд жоод телевиз үзэж байгаа л тэгээд унтчих. Арай тоглолтоо тарж гэртээ арай л тэгээд. Зүтээ. За, өнөөхөө та сайн хамарсан уу? Оо сайхан янзын сайхан амарлаа. Та өчтөө хэдэн цагт унтсан бэ? Өчтөө би чинь 11, 12 гэж унтсан да. Юу юм нөгөө нэг хэдэн цагт унтвал сайн? Юу нэг эрт унтсан дээ шүү дээ. Хүүхдүүд бол 10 цагт унтах. 10 цагт. Тэр бүгдээрээ л 10 цагт унтах хэрэгтэй. Тэгэхээр хата нэг ээж аав нарт нь хийх юм уу их байдаг байхгүй юу? Одоо нэг хүүхдийн маргаашын хичээл мичээлээ янзлах манзлах гээл те. Ингээл ажил их юм хэд уулын бол бүгдээрээ л 10 цаг гээл дор ээж унтцсан байвал их сайн байгаа байхгүй юу? Амар юм уу те? Тийм. Тэг манай гэр их юм бол бас чаддгүй маа. Тэгэл 11, 12 гээл гэртээ ингээл юм хийсээр л. Танаа гэрт ч одоо хийдэг юм бэ? Манай гэрт одоо та байна. Би байна. Манай эхнэр байна. Эхнэр байна. Манай дунд хүү байна. Донт хүүхэд баг хүүхэд байна. Тийм, баг хүүхэд байна. Баг хүүхэд анхны хүүхэд нь хэзээ? Анхны хүүхэд ч одоо нэг хүнтэй суучихгүй. Том болсон мөн. Том болсон. Аа. Тэг хүнтэй суугаа яваад гисэн. Гэрээсээ явцсан уу? Исцэн. Мм. Өөрнөөсөө исцэн. Тэгээд дөрөв болчихлоо. Тэгээ бид дөрөв л одоо байгаа. Дөрөв үү? Уулын тавал байдаг байхгүй. Тэгээ том нь хүнтэй суугаа яваад гисэн чинь. Цөөхөн биш юм уу? Аа? Цөөхөн биш үү? Дөрөв лээ тий. Тийм, дөрөв лээ жаахан цөөхөн төл байдгий. Дахиад хүүхэд гарч ирэх юм уу? Үгүй. Болцсон уу? Болцсон. Аа. За, ивэлэх танад хит юм бэ? За, манад туу. Тий, хүүхэд чи байгаа зү тий. Байгаа. Бага штэ. Манах горуулаа штэ. Эхнэр юм байна уу? Эхнэр байгаа. Ингээд гурлаа юу? Тий, горуулаа. Өв юм ээ багх байна уу? Өв юм ээ хөдөө. Аа. Хөөе, анаха. Аа. Нүгэл танаа хүүхдүүдийн өв юм ээ дээ тий, таны ээж аав ээ дээ тий. Аа. Тантай цугтаа амьдрэх юм амьдрэх юм. Тустаа. Аа, та өрнөөсөө нисчих юм уу? Би өрнөөсөө нисээд тэгээ нэг газар буугаад танаа ухчих юм бас өрнөөсөө нисээд. Бас нисээд явц тээ. Хүмүүс чи нэгэд үүр засаа яваад идэг юм уу? Тэг нь штэ. Тэгэл олон үүр засаа нэгэл яваад ба тэгэл амьдлж аягүй болдог байхгүй юу? Гэтэ та ээж одоо ээж аваа санаад уулах гээд ин үү? Гайгүй. Гайгүй юм уу? Бүгдээр хатад байдаг учраас тэгэл санаад уулах гэдэг бол очиад уулзчихдаг байхгүй юу? Аа. Тэг уцаар ярьчдаг. Юу хийдгийг? Манай аав чинь уул нэмч байхгүй юу? Хөө, эмч юм. Тий. Ээж аав хоёр хоёул эмч шттэ. Хөөх. Тэгээ та яваад эмч болох юм би. Мэдхгүй тэгээд эмч болмооргүй санагдал тэгээд чүччих юм болсон. Болсохгүй тий. Аа. Тий. Ирэх хаа? Танаа аав ээж хоёр чинь хүлээдэг юм уу? Манай аав хотод ээж болохоор өмнө говт хөдөөдэй. Яа тийм ээж хоч хоёр өөр газар амьдрал юм. Тэгэл амьдралын шаардлагаар хоёр өөр газар очих билгүй дээ. Та тэгвэл өвөөдөө юм шиг. Та нөгөө аатай ээжтэй очиж ирэв. Очин штэ ажлынхаа зав зайгаар тэгэл зум зуны амралт манах тэгэд 6 сар өдргээд амрддаг л та. 6-7 сард те. 6 сар нэрэ танаа фотошоо чинь жүжигээ гаргадгүй те. Амрддаг те. 6 сард яг юу ерөөхдөө нөгөө кинотаа бол кинодоор нь киног бол одоо нөгөө нэг хошуурлын хамтлагуудын нэгдсэн одоо спорт өдөртлгүүд энэ төр болдог. Тэгээ наадмын нэвтрүүлгийн зураг мөрөгч юм янз бүрийн юу гэдэг. Тэгээ ерөнхийдөө үндсэндээ нэг сар гараа амардаг та тийм байна. Тий. Сар гараа. За, хөөе. Одоо нөгөө хүрэлээ өнөөдөр нь шүү дээ. Сургамжт үүлгээр энэ да тий. Нөгөө чон ба долоо шиг байна шүү дээ. Тий. Тэрээ үзүүлэх байхгүй юу? Хөөе. Чон ба долоо шиг чинь ер нь энэ ардын үлгэрийн жий явдаг тий. Үлгэр илүү. Үлгэр үлгэр. Чи яадаг үлээ би мартчихиж. Нөгөө нэг чон хотлоо яриад тэр мөн шигнэрийн нээдэл те ишиг мишиг нээдэл ээжийнхээ үгэнд орохгүй ишигнүүд ээжийнхээ хэлсэн үгэнд нь орохгүй байжгаад чон нэдүүлээд өгдөг шүү дээ. Тийдэг л үү? Тий. Тэр мөн биш үү? Мөн мөн. Тэгээд нэг ишиг үлддэг те. Тий, тэр юу ч гэсэн бүгдөө хамтдаа үзье. Үзнэ. Тэгээд нөгөө тэр ишиг чинь болохоор бүгдийг авардаг л үү? Нэг ишиг нь хамгийн бага наавардаг. Хамгийн бага наавардаг тий. Тэр нь айгүй сэргэлэн цоол гэх чам шиг. За өнөөдөр өнөөдөр чи бас нөгөө том булан гараа нэг зочин хөөхтэй уулзах хэрэгтэй юм биш үү? Чи нэгтэй болоог байхгүй эхлээд энийг үзүүлчих. Тэмэлдэ тэгтээ ерөнхийдөө уулзсан шүү гэдэг нь хэлээд байгаа юм. Аа тий шүү дээ. Тий. Түл сургамжит өгүүлгийн дараагаар хөөхтүүдийн та нарыг аа нөгөө том алан булангийн зочин хөөхтэй уулзуулъя шүү. Тэгнь. За чон бат
7 шиг. За үцгээй. Чанба 7 шиг. Нэлтэй мөглөг. Хүүхдийн оюуны хүчлийг дэмжигч Каталбан. Цицган хэдэ астра чихэр. Чиний миний дуртай чихэр. Нар шиг чи цацран мандаг навчиг чи дэлгэрч байдаг ээж ааш дуртай. Имээ үчигдэг амт олж идмээр амттай чихэр. Ахин дахин идмээр чихэр. Айгу хой астра. Чанба 7 ишиг. Эртэ урд цагт ирэх 7 ишигтээ нэгэн ямаа байж гинэ. Ямаа өглөө бүхэн бэлчээрт гарч үдэш болохоор дэлэн дүүрэн сүутэй сагс дүүрэн яргуутай ирдэг байж гинэ. Ээжигээ эзгүүд ирэх 7 ишиг нь гэртээ тоглон наадаж онждөг байлаа. Нэгэн өглөө ямаа бэлчээртээ явах болж инхри жаахан ишиг нүүд мэн ээж нь өвсний хамт тайгидж усны тунгалгыг уугаад дэлэн дүүрэн сүү сагс дүүрэн яргуу түүгээд ирээ. Та нар үүд хаалгаа тайлж болохгүй шүү. Бүдүүн дуутай бор саарал хөлтэй өлөн чан аюултай шүү гэж хэлээд явж гинэ. Ямаага гертэ эзгүй байгааг мэдсэн чон байшингийнх нь гадаа ирэн хаалгын тогшиж хайр тишигнүүд минь хаалгаа тайл ээж нь дэлэн дүүрэн сүүтэй сагс дүүрэн яргуутай ирлээ гэж гинэ. Бүдүүн дуугаар нь чоныг таньсан ишигнүүд хаалгаа бид нэхгүй хайрт ээж минь инхрээ зөөлн дуутай харин та хахир бүдүүн дуутай чон байна гэж гинэ. Үүнийг сонссон чон гайгүй та нарыг идэхтэй л идэндэ гэж үгэлсээр хүнсний мухлагаас түүхий өндөг авч уухаар явжээ. Тэр түүхий өндөг уугаад нарийн шинхэн дуутай болов. Тэгээд буцаж очин хаалгын тогшиж инхрийн хөөрхөн ишигнүүд минь хаалгаа тайл ээж нь дэлэн дүүрэн сүүтэй сагс дүүрэн яргуутай ирлээ гэж гинэ. Ишигнүүд хаалган дээрээ гуйлдан очиж ээж ээж хөлий чинь харъя да гэж гинэ. Чон хөлөө дээш нүргэн цонхоор харуулв. Гэтэл ишигнүүд нь хаалгаа бид нэхгүй хайрт ээж минь цагаан хөлтөө харин та хар саарл хөлтөө чон байна гэж хэлээд тоглохоор цаашаа явжээ. Чон гайгүй өөдгүй мөшигнүүд та нарыг зайлгах даал зайлгэн да гэж үгэлсээр талхчнид очиж гинэ. Тэгэд алив зуурсан гурилаараа хөлийн минь шаваад өг гэж гинэ. Ингээд хөлөндөө баахан гурил нилуулж авсан чон тээрэмчнийд очиж хуурай гурил цацуулахар болов. Гэтэл хар муу санаатай чон юу ч хийж мэднэ гээд тээрэмчин хуурай гурил цацаж өгсөнгүү гинэ. Тэхэрэн чон хурдан хуурай гурил цацаж өгөхгүй бол чамаагч хийсэн идэж орхий шүү гэж айлгаж байгаад гурил цацуулжээ. Ингээд ямааны байшанд буцаж очоод инхрийн хөөрхөн ишигнүүд минь хаалгаа тайл ээж нь дэлэн дүүрэн сүүтэй сагс дүүрэн яргуутай ирлээ гэж гинэ. Ишигнүүд майлалдан үүдэн дээрээ гүүж ирээд ээж ээж таны хөлийг харъя гэж гинэ. Чон хөлөө өргөн цонхоор харуултал ишигнүүд хаалгаа тайлж өглөө. Гэтэл чон ороод ирж гин. Айж сандарсан хөөрхий ишигнүүд тал тал тийшээ гүйлдэн нуугдж гинэ. Эхний ишиг ширээн доогуур, дараагийн ишиг орон доогуур, гурав дахь ишиг пишн дотор, дөрөв дэх нь тогооны саванд, тавтах нь шүүгэн дотор, зургаатах ишиг нь угаалтур дотор нуугдав. Харин хамгийн отхон ишиг нь цагны хайрцагт оржээ. Чон ар ар архирын ишигнүүдийг эн тэндээ солж бүтнээр нь залгсаар хоосон ходоод нь дүүрч хомхоо сэтгэлэн цадаж долоотох ишгийг мартаад ямааны гэрээс гарн явжээ. Тэгээд том гүзээгээ дааж ядан алхсаар нэгэн модны дор очоод нам унтчихав. Орой болж ямаа дэлэн дүүрэн сүүтэй сагс дүүрэн яргуутай шовар шовар шогшин гертээ ирлээ. Гэтэл хаалга үүдэн онгорхо хамаг юм нь хөглөрөөд байж байна гин.
сандарч твцэн яма сахалтай хушууга төргөн инхрийн ишигнүүд минь хаан байна гэж майлаад энд тيندгүү хайжээ. Гэтэл ямар ч чимээ гарсангүй. Хөөх ишигнүүд минь гэж уйлан майлан байтал цагны хайрцгийн дотроос ээжээ би энд байна гэж отхон ишиг нь аяархан дуугарсаар гарч ирэв. Ингээд отхон ишиг чонын тухай ээжтэй хэлж гинэ. Яма уйлан хайлж ус авч цай чанахаар үлдсэн ганц ишгэ дагуулан худаг руу явжээ. Гэтэл зам дээр байдаг модны дэргэд чон хорхирон амаа ангаагаад унтаж байна гин. Түүний гидс нь тэнгэр шиг том байлаа. Чонын гидс гинэт хөдлөг шиг болоход ишигнүүд минь амьд байгаа юм биш үст дээ гэж бодоод сэмхэн очиж үзүүртэй чулуугаар зүстэл ишигнүүд нь эсэн минд гараад иржээ. Ишигнүүд нь май май майлан хайртай ээжээ тэврэн энгэрт нь наалдан эрхэлж гин. Баярлсан яма эрх долоон ишгэ үнсээд миний хүүхдүүд чулуу төвгээд эргэжээ. Ишигнүүд ч тал тал тийшээ гуин чулуу төвж ирэхэд ээж нь чонын гидсэнд багтах чинээгээр нь чихэд буцаагаад ойчхож гин. Чон гидсээ оюулж байхдаач амаанган унцаар л байлаа. Тэгээд унтаж унтаж сэртэл аман маш их цангаж байжээ. Аргагүй шүү дээ. Түүний гидсэнд ишигнүүд биш зөндөө их чулуу байгаа болохоор цангалгүй яах вэ? Тэгээд чон босонгуутаал худаг руу очиж ус уухаар тонгойдл том гидсээ даалгүй унчхаж гин. Энэ цагаас эхлэн эрх долоон ишиг ээжтэйгээ хамт айх аюулгүй болж амар сайхандаа жаргажээ. Хүүхдийн оюуны хөгжлийг дэмжигч Татал банк. Эхэн, эхэн, нэдмэр чихэр, айгу гой, Астра! Бон, нэлтэй мүхлэг. За, чон бад ода шиг, энэ чон чин яад юрн ишиг миша хон маныг идээд эдгий. Оори мэдчолгүм. Болгүй штэ, чон чин данда махи мэддэг бахгүй. Тэд илгүрдээс аваад үхчэгч штэ. Заавал хөөрхөн ишиг мишгийг аваад итгээд хэ. Харин чон чон доортон дэлгүрээд гүм. Байхгүй шүү дээ. Зэрлэг амт юм чинь. Оо. Хөтөө хээрээр амьдрдаг. Тэгээ чон чон дэлгүр оруулаад мөнгө байхгүй. Тэгэд аймаднт чинь хэрэггүй хэрэггүй амтгүй байдгүй. Хэрэггүй амт гэж байхгүй шүү аймад. Бүгдээр хийх юм. Бүгдээрэл нэг хийндээ заавал хэрэгтэй л байдаг байхгүй. Тэгээ чон чон тэгээ заавал итгээд хэ. Тэггүй чон чон бас өлсөд идэх юм шүү. Чи өлсд юм уу? Яштэй юм. Юу өлсдөг? Оо тийм. Тэр бол хаалх үгэд идэв. Чон зүгээр өвс иддэг болчиход амар те. Өвс идвүлүү? Аа. Тэгээ чи тэр гой нөгөө нэг соёо шүдний хэрэггүй шин. Харин тий. Явандаа шүдэн мох байхгүй болчих шин. Тий тэр шүдний авч жагаад өвс идүүлдэг болохгүй. Хүшиг болчих шин. Хүшиг. Хүшиг. Гэтэ бид үс шиг. Манай нөгөө нэг бүр холын амтнууд ээ шти тий адуунууд. Тий. Тинөөс чин өвсөл иддэг мэт шин. Тэгдэм билэн шин. Тэг чи нэг чихэр өгсөн чи идчих. Нэг таг идчихин чихэр өгсөн. А чихэр иддэн шті бас тийм. Бас талах идчих. Талах иддэг тэгээ сурччдаг байхгүй юу? Сурцаа билэн шті. Яагаад ингээд талах иддэг гэхэл тэр талах чи өөрөө өвснөөс одоо газраас ургасан тийм юмнаас ингээд шинтэж. Тарианаас гарсан болохоор. Тий, тарианаас гарсан болохоор тэгээд адилхан л баг тариа амтагддаг байгаа байлгүй дээ тий бодвол. Тийм л хаа. Адууны сүүг нь югдөг үлээ уналдаа. Адууны сүүг үү? Сам. Сам. Тэгээд самаар юу идэг үлээ? Самыг илгэн муутаг уудаг. Тийм үү? Чин дээр хийдэг штэ. Аа, хурж байгаа дайр гэдэг те хөрөнгөөр эсгэж байгаа. Одоо ч дайр аим хатуулсан байгаа хта. Одоо ч гоё л байгаа л да. Эд гоё дээрээ байгаа. Чимчгэн сайн сайн. Бид дээр уудгүй. Яагаад? Мэдхгүй уудга л да. Тэгтээ өнөг хай. Дээр ч аим гашуу штэ. Гашуу. Тэг нэг юм дуртай бас ууж чаддаг юм а. Тийм болгон сайн. За за одоо ингэ идэхөө. Нөгөө том хаалга нэвтрүүлгээр нэвтрүүлэхэд нэг захаа ирүүлсэн хөөх байгаа. За тийм наадах чи үгүй. Тэрийг уншид хөө. А энэ Баянзүрх дүүргийн Баянзүрх дүүргийн 97 дугаар сургуулийн 1-р ангийн сурагч Аг Эрдэнэ. Ямар гоё нэртэй юм те? Аг Эрдэнэ. Аг.
Аг Эрдэнэ. Аг Эрдэнэ. Гэж юу юм аг гэж? Аг гэж ногоо гэдэг байхгүй юу? Ногоо. Тэгээд чи нөгөө нэг аг маг гэдэг нөгөө нэг юм ялангуяа хаад найдын нэг юм атдаг аг мэддэг үл юу лээ тий? Тийм байдаг байха тий? Аг. Олон. Монголын одоо үгийн санч бас баялаг шүү дээ тий? Баян хилдэ. Тий. Уншчихуу. Уншчихуу. Унгалдаа мохлогт гинэ. Сайн байна уу унгалдаа? Сайн уу. Миний нэрийг бэ аг Эрдэнэ гэдгээ. За. Би 6 настай. Баянзүрх дүүргийн 97 сургуулийн нэгэн В анги сурдаг. Гэ юустэ. Би танаа нэвтрүүлгийг байнга үздэг. Ялангуяа Бэн 10 хөвөлтийн кинонд маш их дуртай. Хөөх зүтээ. Би танаа нэвтрүүлэгт оролцохыг маш хүсдэг. Маш их бүр тэрнээс ч хүсэж байна гэж. За. Хэрвээ намайг нэвтрүүлэгт оруулах юм бол би шүлэг уншна гэж байна. Хөө. 6 настай өвхтэй. За. Би бас чамд Бэний цаг хийсэн гинэ. Хөө. Ох. Тэгэд уулзгараа өгнө. Хөө. Уулзтлаа баяртай. Great. Аг Эрдэнэ гэсэн байна. Баяртай. Ох хийх. Мэдгүй тэр хүүхдөд мэдгүй ч яг тэр хүүхдэд одоо манай унгалдаа мохтод ирцэн. Одоо ирцэн. Одоо тэр хүүхдэд өрөх гээд байгаа байхгүй юу? За. Аа нэг оруулаа. Цагийг авчираарай. Цагийг. За. Аг Эрдэнэ. Аг Эрдэнэ өрж байна. Өрж байна. Студид өрж байна. Дэмжигч Катал банк. Цэцгэн хэдэ Астра чихэр. Чиний миний дуртай чихэр. Наршиг чи цацраг мандаг навчиг чи дэлгэрж байдаг ээж ааш дуртай. Имээ үчигдэг амталч идмээр амттай чихэр. Ахин дахин идмээр чихэр. Айгу хой Астра! Том хад! Аг Эрдэнэ очилээ! Аг Эрдэнэ очилээ! За сайн уу? Баяр үргэлээ! За, чи хэд настай гэдэг? 6! Аль сургууль гэдэг? 97! 97 сургуулийн хүүхд юм уу те? 1-р ангийн хүүхд юм уу те? Танай 97 сургууль чи Аг Эрдэнэ хаа байдаг юм? Хаа байдаг юм? Сансарт! Сансарт аа? Сансарын түнэлний тэнд үү? Аа. За, Аг Эрдэнэ унгалдаа. Чи нэг захаан дээр ингэ битсэн шүү дээ. Цагаар өгөөч. Тэр Бэний цаг өгнө гэдэг те. Унгалдаа тэрийг тэрэнд чи зөв айгүй дуртай юм шиг л шүү дээ. Цагийн авчихсан, цагийн авчихсан гэдэг л шүү дээ. Цаг авчихсан юм уу? Аг Эрдэнэ цагийн авчихсан. Хөө. Манайха унгалгарай. За. Ата зүгээд үг. За. Баримт дээр шороор ийсэн юм уу? Ардтай тараат гараам. Энд л энэ нугал. Тэр над хий чинь баримт дээр шороор чинь хатгалах юм бэ? Ингээд ингээд бариулна. Заяа. Асар ингээд. Асар. Биений цаг ийсэн байна да. Унгалдаа дээр. Хөөе, наадхыгаа буцаад хайрч энэ дээр хийгээ би хадгалъя. Тгий хадгалчих идэхүү. Тгий. Унгалдаа хадгалчих гэж. Чи хэдэн өдөр ийсэн бэ нэг? Нэг. Нэг өдөр тийм. Нэг өдөр дотор уу? За. За ингээд манай хинэ Аг Эрдэнэ гоёын цаг унгалдаа бэлгэлээ. Шин тавьчихсан унгалдаа түүрийг тавьчих тий. Дараа нь чи аваа. Бэчгэрэ. Яасан бэ? Хачваа. Энийг авчи. Оо за. Бэчгэрэ. За, энэ хоёрыг би Аг Эрдэнэд өгч байгаа. Оо за. Дараа нь өхөө. Угаа л өгч юм. Мартаа өгч юм. Мартаа. Оо, тэр Аг Эрдэнэ бас уям өгөхгүй байлчиж. Оо, тийм биш. Оо, тийм үү. За. За, унгалдаад бас энэ Мартаа өгч юм уу? Үе, унгалдаад найз хөндө болцож байгаа юм шүү. Гой, лоо яаж сурах вэ? Энэ. Итүүсийг чинь сурах комик юм байна. Чинаа та бүгд нэг юм байна. Наач бэнтэй нэг хгүй юу даа. Наач бэнтэй нэг хэвчтэй. А тийм ээ, тийм байна. Цагаас үүсэж байгаа зү. Тийм байна. За. Чи унгалдаа хүнээс хүүхдээ шим авчи баярлаа гэж. Оо, нөгөө нэг би нөгөө чамд мэшиг зөндөө мэшиг баярлаа за. За. Би чамд ном өгчөө шүү. Одоо миний өгчөө номыг өгөөрэй. За. За энэ ман сутрын ахагч нарын зүгээс Аг Эрдэнэтэй зориулаад цаг хугацаанд мартагдсан хүмүүс гэсэн хоёр номыг ингээд унгалтайгаас чамд бэлэг болгож өгч байгаа. Бид хүрэн бэлгэж шүү чамд оноо хивээлэх бид хүрв цаа. За. За, унгалтай гин. Унгалтай сурчлаа. Аг Эрдэнэ. Чи юу юу? Шүлэг гэсэн шүү. Шүлэг. Шүлэг уншин те. Чи ер нь одоо ямар бодд юм яа? Одоо ер нь там болоод ер нь ямар мэдчлээ болж боддөг вэ? Барилгач. Барилгач болох гоё шүү дээ, тий? Гоё.
хүмүүсийг аюугай дулаан байшинд амьдруулдаг, тохитой амьдруулдаг тий. Тий. Тана гэрийн чим барих чим би юу? Хм. Одоо аав ээж чим. Аав ээж нь юу гэдгийг ярьж. Өвөө мань барих чим. Аа, за за за. Барилга барилга. Өвөө шүү барилга барилга болхон лээ. Агирда чиний ингэрт нэг медаль энэ да. Тэр медаль би цэцэрлэгтээ авч ясан. Юуны медаль вэ? Уран уншигч. Оо, ямар уянц та уншсан. Оо, түүний шүлгийг янзах уу унших нэ? Янцтай унших нь дээ. Энэ зүг яаж амарсан чи? Энэ зүг яаж амарсан? Хаана амарсан? Цуслан дээр. Аа, нөгөө нэг юун дээр өөрхөө цуслан дээр юм? Аа, за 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 за. Чи юу юу? Нөгөө шүлгийг унших зүйлх үү? Чи унгалтайг баян үздэг үү? Гай унгалтай. Хөрхнө. Хөрхи ярьдин тий. Хөө, агид нэ. Чи нөгөө нэг нөгөө цахан дээр нэг шүлэг уншиж өгнө гэсэн байсан да тий. Тэр шүлгээ уншаад өччихдг үү? Энэ шүлгээрээ одоо энэ алтан медалийг авсна тий. Одоо уншчих гэж байгаа шүлгээрээ. Аа, ямар мундаг юм. Хэрвээ би тагаж болвол донд цагаан хормогтой, дугуй цагаан малгайтай, амттай хоол хийдэг ахлах тагаж болно. Хүн бүгд төсгээр, бүгд багтад дуудлагаар, хүүтэн халуун хоолоор хүмүүс би үйлчлэнэ. Баг гэргүй зүмөрөө баярлаа гэж талрах нь мартам хүнтэй ажиллаараа баяр хөөртэй явна. Яа, баяр хөөргий. Ямар мундаг байна? Хөөй! Агартна! Чи дүүтэй юу? Дүүтэй. Хитэн дүү байгаа? Нэг хин гэдэг? Эрдэн бэлэг. Аа, ихтэй юм уу, эмхтэй юм уу? Эрэхтэй. За, юу юу? Унгал унгалтай. Яа одоо унгалтай гэдэг байгаа унгал. Агартна. Агартнтэй бэлгийн бэлэг өхөө бас. Тэгин шүү. Нэр бэлэг өгш. Хани. Манай ивэл ахын Яг хөөх юм. За, агертэнд нэвтрүүлгийн ивент гэтгчээр оролцсон капиталогны ах нарынхын зүгээс барьж байгаа бэлгийг. Оо за. Аа, хүмүүс ч үгүй шүү. Чиний нөгөө нэг үзээр гарсан. Тийм байх уу, бүдүүн зург бай. Чиний нөгөө үзээр гарсан бүдүүн зург байна шүү. Малтай хааж байгаа сте. Аха. За, ингээ капитал банкныхын ахч нарээс эрхийн бичгийг гардуулж байна. Уншаад үгүй. Бяцхан найз чамдаа зориулж унгалдаа амхлаг хүүхдийн нэвтрүүлэг капитал банкны ахч нарынхын зүгээс өндөр хүүтэй унгалдаа хүүхдийн хадгаламж нээлгэх эрхийн бичгээр шагнав. За, мөн түнчлэн Монсудар компани ахч нарынхын зүгээс цаг хугацааны мартагдсан газар гэсэн гоё номыг агертэндээ бэлэг болгож байна. За, мөн онон ах бэлэг гардуулна. За, мөн нэвтрүүлгийн ивент хийхээр ажилладаг Монфреш Астра чихрийг агертэндээ дуусгалаач. Өөр юу байгаа лээ? Бэлэг байгаа даа. Чихэнд дуртай юу? Гоё тий. За, тэгээд энэ бас апа энэ бас нөгөө нэг юунаас Монфреш их тийм ээ? Тий. Мөн биз дээ. Монфрешийн ахч нараас нь нөгөө бяцхан доктор гоо жуус, жацарган ингээд алим алимны жуустэй. Анда жууснууд байна. Монфреш ч өөр дандаа юм гоё жуус хийдэг юм газар штэ. Хөөхдөд таамаар зориулаад энийг өгч дээ. Энийг түр тавьчихдаг юм. Энэ чи гахтаа аврах юм. Айгу хүнд учраас ингээд энэ ч яна тавьчихгүй тий. Ингээд бэлгээр ширээн дээр тавьчих, буцаа сандал дээр сүүчих. За. Налтай мөглөг. Хүүхдийн оюуны хүчлийг дэмжигч Капитал банк. Энэ бол миний гэр бүл. Бид тун удахгүй уулзах гэж байгаа. Манай аав ээж ах бид хоёр зориулж Капитал банкны унгалтай хүүхдийн хадгаламж нээлнэ гэж ярихыг би сонссон. Хэрвээ би ганцаараа данс нээлгэвэл жилийн хүү 15.8, харин ах бид хоёр хоёулаа шинээр данс нээлгэж 50,000 төгрөгнөөс дээш мөнгө хадгалуулбал хадгаламжийн хүү нь 0.2%-аар нэмэгдэж 16% болж өснө гэсэн. Тэгээд бид хоёрыг 18 нас хүрэхээр ахад машин, харин намайг Америк руу сурахаар явуулах гэж байгаа. Ялангуяа ирээдүйд боловсралтай мундаг хүн болоход минь одоогийн хурамтлал хамгийн хэрэгтэй шүү найзуудаа. Та нар гэсэн ах ихч ангийн нөхөд ан дайзтайгаа очиод хадгаламжаа заавал нийлгээрэй.
Бүхэл бидний ирээдүйн унгалтай. Бүхтэй адууламж. Капитал банк. Цицган хэдэ астра чихэр. Чиний мидний дуртай чихэр. Нар шиг чи цацрам мандаг навчиг чи дэлгэрч байдаг ээж оштуфэ. Имээ вучигдаг амтолч. Идмээр амттай чихэр. Ахин дахин идмээр чихэр. Айгу хой астра. За чи юу асуух вэ? Чи онголтаатай өөр юу ярмаар байна? Унсах таалам. Аа, за тэгье. Хоо, би өөртөө унсах таахтаа сайн ш. Мэддэгт мөргэн цогор мэддэггүй дэрэн цогор. Ном. Зөв. Ишээ, өөр ямар байсан? Тэнгэр дээгүр тэмээгэр нүүн. Юу нэ? Тэнгэр дээгүр тэмээгэр нүүн. Түүл. Зөв. Аа, за. Дахиад. Улаан өхөр ясан хороотой. Юу нэ? Улаан өхөр ясан хороотой. Шүд. Шүд. Биш. Юу? Улаан өхөр ясан хороотой. Аха. Иддэг юм. Та ястай. Иддэг ястай гэж улаан өхөр ясан хороотой. Мах. За, юу гэж болох юм бэ ч тоо? Идд юм уу? Иддэг юм гэж байна. Аа, тэгвэл жимс юм болов? Нэг жимс юм байна. Улаан өхөр ясан хороотой тий? Жимс юм уу? Мхм. За, жимс. Иддэг. Аа, гүцэлцгэн. Үгүй ээ, шивгаа мөн үү? Биш. Түүл юу юм бол? Ямар жимс ий? Бууж өглөө. Би бууж өглөө. Тэр юу аль хэдийн бууж өгцөн. Тэгээ би бас бууж өглөө. Уналтаа бууж өгцөн. Бид гурлаа чам. Тэгвэл дахиад нэг таалга шүү. Сайн онсгоны хариуны үе тааврын. Харин уу? Ямар жимс? Чавг. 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 Дахиад нэг таалга. За тэг. За тэг. Автар дүүр ардгар хургнаарс. Шүт. Зөв. Автар дүүр нь ардгар хургнаарс. Арцгар хургнаарс. Чи арцгар хургнаарс чи зүгээр өстэй. Аа, зүгээр. Өглөө ороод хоол байнга угаад үзтэй тий. За. За, дахиад онсог. Дахиад онсог уу? Ямар мундыг би бол нэг ч онсог мэддэггүй шүү дээ. Дахиад онсог. Баггүй юм. Чи дараа нь анахтаа. Бага. Онсог зааж өгөх үү? Унгалтаа онсог мэдэх үү? Чи таарах. За. Бага бай гэхээр. Аха. Уулыг уцаар хөтлөн. Уулыг уцаар? Хөтлөн. Хөтлөн. Уулыг уцаар хөтлөхийн чи юу лээ? Уулыг уцаар хөтлөн. Манай унгал зөндөө онсог мэддэг тий. Амтны төрөл гэж нь уулыг уцаар хөтлөн. Бүх төртөө. Тийм ээ. Зөв. Оо. Тийм ээ. Хасаа анахтаа. Таах чи гэж дээ өөр бүх төр гэж өөр юу вэ? Сайн дэж биш бүх төр. Тэж өгсөн гэр дээ. Таа дэрсэн юм уу? Байна. Яа, ямар юм. Яа, яа. Тэнгэр. Тэнгэрээс яаж нэг уянд ор урны хэмэлчин. Аа, надад ч таа ойлсон. Юу нэ? Тэнгэрээс. Тэнгэрээс яаж нэг уянд ор урны хэмэлчин. Аа, тэнгэрээс уяа амжин. Уяаны дор урны хэмэлчин. Хөөх, юу юм бол? Шүлсээ нэхэл гэдэг. Аа. Шүсэр гээлээд гээд таац. Таац юм уу? Тийм. Манайхан сайн тааж байна уу? Таах гэж хөргөө аяг. За, одоо би. За, тийм. Одоо уралдаа хийж өгье. Газ дээр ганц тэр юу вэ? А? Газар дээр ганц тэр юу вэ? Газар дээр ганц гинэ. Өд. Биш. Шаргаалж. Биш. Газар дээр ганц. Шаргаалж чи зөндөө олоолаа шүү. Тийм шүү дээ. Газар дээр ганц. Тарга. Тарга чи зөндөө. Газар дээр ганц юу эвэлээ? Газар дээр ганц юм уу? Тий, ганцхан. Газар дээр ганц. Яс. Биш. За юу гэж болов? Хөө шараа. Шараа. Юу юм бол? Шараа биш. Юу? Хэлэхгүй юм надаа. Надаа хэлж штэ. Та гур гуруулаа болоо мэдчихэж байгаа да. За юу юм болов? Газар дээр ганц. Газар дээр ганц юу гэж болох вэ? Газар дээр ганц. Газар дээр ганц уу? Тий. Байд юм уу газар дээр? Байд. Газар дээр ганц баа. Эч. Нар. Нар биш. Эч биш. Ганцтай ганц. Зөв биш нэг бууж өглөө. За, эвэлх бууж өгсөн. Анаа бууж өгсөн. Би бууж өглөө. Юу юм унгалтай? Аг ирдэг. Аг ирдэн юм уу? Тий. Оо, газар дээр ганц шүү дээ. Аг ирдэн чи нэрээ. Унгалтай газар дээр. Аг ирдэн гэж хэлсэн болвол би биш гэж хэлээд тэгэд за зөв хариултын юу юм гэхээр анаах гэж хэлчих.
Би. Тэгэл нэ. Аа би ингэж удаахгүй. Газар би нэг ашиг таалах газар. Та нар аваг өгдөр мэдэндээ. Газар дээр газ бүдүү хин бэ? Газар дээр газ бүдүү? Та. Газ бүдүү хин бэ? Бүдүү. Тэ. Маш бүдүү нү. Би мэдгүй. Танаас бүдүү нү. А? Танаас бүдүү нү. Биш. Танаас бүдүү биш. Тэгэл та. Амт юм уу? А? Амт юм уу? Хэд орчмноос тээ? Жигч юм. Икс түцээ. Хин бэ? Оо, үсгэр хэлсэг. Та, үсгэр хэлсэг. А, яг үндэг та ажиллав. Хин бэ? А? Анан.